лотерей Монголд үндэсний лотерей. Сайн бацхан үзэгч та бүхэн дараа мэндийн хүргэе. Үндэсний лотерей нэвтрүүлгийн энэ үдгийн дугаар эхэлж байна. Үзэгч та бүхний газрын тэнгэрийн үйл хөлтгөө азан атханда оролцгоо. За ингээд дөрөв дэхийн тохиролдо анхаарлаа хандуулна уу. За тэгэхээр үзэгчтэй дөрөв дэхийн тохиролд маань тэгэлсийн хооронд дөрүн тоо сонгохстой байгаа. За сонгосон дөрүн тоо тань энэгүй уран машин айлын давсан дээр таарлаа гэхэд айлын машин дээр нь таардаа гэхэд та өөрийнхөө оролцож байгаа мөнгөнд үнгээ өсгөх боломжтой. Бооцоо болгон өсгөх боломжтой тул та бүхэн болж өгөөд ахиухан мөнгөөр оролцвол таны бооцоо 500, 1000, 2000 дахин үржигдэх боломжтой юм аа. За ингээд хацын дугаарууд маань гарч ирж байна. За үзэгч та бүгдийн азын дөрүн дугаар гэдэг бол за машины арлын дугаар гэж болно. Энэ дөрөв миний таньж мэддэг найз төртүүдийн арлын дугаарууд бол машины дугаарууд нэдээд гарч ирсэн. Би тэр хүмүүстэй ч бас хэлж байсан. За тэгээд хэрвээ оролцсон бол тэр хүн 1000, 2500 дахин үржүүлэх боломжтой байсан. Тэгэхээр хүн бол альва нэгэндээс оролцоод үзэх хэрэгтэй гэж би хувьда бодож байна. За тэгээд энэ хүн азын дөрүн дугаар таны төрсэн он сар, за тэгээд сар өдөр байж болж байна. Аниг бол өөрсдийн насны байдлаараа ч үед юм. Ер нь бол хүмүүс янз бүрийн байдлаар оролцдог. Нэг удаа оролцоод адтан болсонгүй гэдээ хайж болохгүй. Та бүхэн тэр дугаараараа маш удаан олон удаагийн оролцож байж адтан болсон хүмүүс маш их байдаг. За ингээд 3 дугаар зэрэг онжилын машинд анхаар дандуулцгаая. 5519 5519 55 19 гэсэн азын дугаар гарч иржээ. За ингээд таны бооцоо 500 дахин үржигдэж байна. Ингээд 2 дугаар зэрэг онжилын машин дээр 3 4 7 9 гэсэн тоо гарч ирсэн байна. 3 4 7 9 34 79 гэсэн азын дугаар гарч ирсэн байна. Ингээд та бооцоогоо 1000 дахин үржүүлж байна. Хэдэн төрөөр оролцсон тэрхүү мөнгөнд үнгээ. За ингээд үргэлжлүүлээд 1-р зэрэг онжилын машин дээр 91 тэг тэг. За гахалтай дугаар гарч иржээ. 91 тэг тэг 91 тэг тэг гэсэн за утасны дугаартай хүн бол ингээд оролцлоо гэхэд бол та бүхэн бас адсан болох боломжтой нэгэд бооцоогоо 2000 дахин үржүүлж байна. 91 тэг тэг. За ингээд үргэлжлүүлээд 6 дахин тохиролд анхаарал хандуулцгаая. Тэгэлсийн хооронд та бүгдийн сонгосон 6 тоо энэ хүү давцсан дээр яг байр дарааллын дагуу таны сонгосон байр дарааллын дагуу энэ дээр гарчсан байр дарааллаараа таарах юм бол та 50 сая төгрөгийн адсан болох боломжтой юм аа. За тэгээд тэгэлсийн хооронд 6 тоо сонгоно. За эхний 2 тоо таарсараа таадсан болж ихтэн. Заавал 6 тоо таарах аа бүгд 5 тоо таарахад та сая 500 мөнгөний адсан болох боломжтой гэж хэлсэн. За ингээм хамгийн ихний адсан дугаар 9 гэсэн тоо гарч ирлээ. Син тоо гарч ирлээ. За 2 тоо 2-ын тоо гарч ирлээ. 9 2 ингээд та 1500 төгрөгийн адстан болж байна. 9 2 2 тоо таарсанаа танд бас боломжийг олгож байна. Таны анцын сонгосон 6 тоо тань яг энэ дараагийн дагуу 9 2 гэсэн бол 1500. За дараагийн 3 тоо тэг гэсэн тоо гарч ирлээ. Тэг гэсэн тоо гарч ирлээ. 9 2 тэг. Ингээд та 15000 төгрөгийн адстан болж байна. 3 тоо таарсанаа таарна. 15000 төгрөгийн адстан болж байна. За 4 плацын дугаар гарч ирсээр та 150000 төгрөгийн адстан болж байна. Я дүн цацын дугаар 9 гэсэн тоо сонгогдлоо. 9 2 тэг 9. Ингээд та 150000 төгрөгийн адсан болж байна. За 5 дахь тоо сая 500000 төгрөгийн адсан дугаар гарч ирнэ. За 5 дахь тоо бүгд хамтдаа харцгаая. 4 гэсэн тоо гарч ирлээ. 9 2 тэг 9 4 гэсэн адсан дугаар гарч иржээ. Ингээд энэ бүх 5 тоо та яг энэ дараагийн дагуу өөрөө хаасан дугаарыг байршуулснараа та сая 500000 төгрөг Ач боломжтой болж байна. За 6 дахь тоо 50 сая төгрөгийн азын дугаар 7 гэсэн тоо гарч ирлээ. 7 гэсэн тоо гарч ирлээ. Магадгүй эхний 1 тоо, 2 тоо, 3 тоо, 4 тоо зөрсөн байлаа гэвэл та сүүлийнхэн бүгсэн дугаарынхаа сүүлийг бас хараараа 7-оор төгсөөд 4-оор төгсөөд ингэж явсан байвал та адстан болох боломжтой юм аа. За ингэж үргэлжлүүлээд 1-42-ын хооронд азын дугааруудыг та бүгд таруулж байна. За 6-42-ын тоглолтод анхаарлаа хандуулцгаая. 1-42-ын хооронд. За ингэж бүх тоонууд байгаа гэдгийг илэрхийлж харууллаа. Тоглолтод оролцуулъя. За 120 сая төгрөгийн адсан тодруулах 642-ын тохиролд эхэллээ. За та бүхэн 1-42-ын хооронд өөрийнхөө адсан дугаарыг сонгоод айнгүй давтсан дээр байр дараад харгалзахгүйгээр таны адсан дугаараар гарч ирэхээр та 120 сая төгрөгийн адсан болох боломжтой юм аа. 18 гэсэн хамгийн ихний дугаар гарч ирлээ. 18 гэсэн адсан дугаар гарч ирлээ. За аяа миний 18 нас, магадгүй 18 настай бол та 18-ын тоогоор оролцох боломжтой байна. За ингээд 2 дахь тоо 3 гэсэн тоо гарч ирлээ. 18 3 гэсэн тоо гарч ирлээ. За тэгээд өөрсдийнхөө билэгдлэр азын дугаарууд бас сонгох боломжтой. Магадгүй та 3 дахь сургууль төгссөн бол 3-ын тоогоор оролцож болж байна. За тэгээд 30 гэсэн азын дугаар гарч ирлээ. 30 гэсэн азын дугаар гарч ирлээ.
За ингээ та бүгдийн төрсөн он сар өдөр гар утасны дугаар байдгийг юм уу? Нэгэс 42 хооронд та бүгдийн сонгосон бүх дугаар 42 хооронд 6 тоо гарч нараа та амьдралаа бүрэн өөрчлөх боломжтой. 120 сая төгрөний алдсан бол боломжтой юм аа. За 4 тоо 29 тоо гарч ирлээ. 29 тоо гарч ирлээ. 29. За ингээд дараагийн 5 тоо 19 тоо гарч ирлээ. 19 тоо гарч ирлээ. За ингээд 4 тоо таарснараа та 20 мянган төгрөний алдсан болоо. 5 тоо таарснараа 900 мянган төгрөний алдсан болоо. 6 тоо зургуудаа гарч ирснараа та амьдралаа өөрчлөх